Татврын өөрчлөлтөөс бас иргэдийн хамгийн хүлээлттэй байгаа хууль олон санал бол бас яг өнөдөө өгсөн. Гэхдээ үндсэн зарчмыг бол одоо ажлын хэсэгт ярилцсан, шатлсан татврыг бол дэмжиж байгаа. За яг шууд нэг хувь бүгдийн татвартай болгоё гэд ингээ аваад үзэхээр дэлхийд 4-5 орн байдаг. Арабын орнууд л байдаг. Тэгэхээр манай улс энэ татврыг яах гэж байдаг юм бэ? Татвар бол орлогыг дахин хуваарлах гол одоо төрийн зохицуулт. Тийм учраас энэ үндсэн концепцийг алдагдуулахгүй байх ёстой. 50 сая төгрөгийн цалинтай хүн, 500 мянган төгрөгийн цалинтай хүн бол яг ижилхэн татвар одоо хуваар ижилхэн татвараар төлдөг ийм орн бол тун цөөн. Тийм учраас бид нар яавал энэ дундаж бүлгийг илүү нэмүүлэх үү? Татврын хөнгөлтүүдийг дэмжих үү гэдэг энэ талаас нь бол би хараасаа гэж бодож байгаа. Ялангуяа амжиргааны баталгааж доод төвшин өнөөдөр нэг хүн 538 мянга орчим төгрөг байна. За нэг хүн ажил хийдэг ардаа 4 ампулт хийжээдэг хүн гэхэд 2 сая 500 орчим мянган төгрөг байж тэр айл наад захийнхаа орлогыг одоо хэрэгцээг хангах байгаа. Тийм учраас зарим оронд бол өрхийнхэн тоон гишүүдийн тооноос нэг хүнд ноогдох өрхийнх нь гишүүний тооноос хамаарч татвараас хөнгөлдөг байна. Зарим оронд бол одоо хүүхдийг дэмжиж гэж байгаа бол хүүхдтэй холбоотой бараа үйлчлэгнүүдээс ямар ч татвар авдаггүй гэх мэтлэн. Тэгэхээр энэ удаад бол одоо яг энэ баг дунд прогрессив татвараа яг яаж авч үзвэ? Эцсийн санал яаж нэгдсэн бэ? Биднэрт бол одоо магадгүй боломж олцоо байх юм бол энэ прогрессив татварыг бол цааш нь дээш нь өсгөөд явхад бол одоо боломж олцоо бол байгаа. Гэхдээ өнөөдөр бол одоо яг эргээд бодоход бол төлж байгаа орлогоо эргээд хуваарлахад бол ялангуяа одоо хүн амын орлогын алам дотор хөдөө орон нутгийн орлогод бол нэлээд өндөр хувь эзэлж байгаа учраас зөрүүлээд бид нар алс хязгаар зах нутагтай байгаа хүмүүстэй суманд орж ирж байгаа орлогуудын одоо орж ирэх боломжийг хязгаарлажхыг гэдэг ийм болгоомжлол бас нэг талаас бол байсан. Тэгээ энийг яаж шийдэх юм бэ? Одоо ингээ хүн амын орлогын алам дотрын хөнгөлт орж ирэхээр бол одоо мэдээж орлого бол дутаж таарна. Энэ одоо орлогын нөхөлтийг хаанаас яаж өгөх вэ гэдгийг бол тодруулж асуумаар байна. За би бол одоо хэд хэдэн санал бас өгсөн юм аа. Тухайлбал одоо хүүхдийн сургалтын төлбөр гэдэг одоо хүн амын орлогын алам дотор байж байгаа. 100 сая төгрөгийн сургалтын төлбөрийн хөнгөлтийг шууд татвараас хөнгөлөж авчдаг хүн байна. Ихэнх хүмүүс хүүхэд нь өөрхийн 5 сая төгрөгийн л одоо сургалтын төлбөртэй байж байгаа. Эрс тэрс татврын хөнгөлтийн ялгаатай байгаа байхгүй. Нөгөө нэг шаталсан буюу тэгш шударгаар гэдэг энэ зарчим алдагдсан. Магадгүй хүн болгон хүүхдээ 30 мянган доллараар гадаа сургаад ич чадахгүй. Зээл аваачулсан нэг 5 сая тэтгэврийн зээл хүртэл одоо авч хүүхдүүдийнхаа сургалтын төлбөрийг төлж байгаа айлууд байгаа л та. Тэгэхээр цаашдаа энэ яг баг дунд орлоготой иргэдэд чиглэсэн татврынхаа саналуудыг одоо бас цааш нь би хэлцэх ийм бол энэ бол шаардлага байгаа. Гэхдээ өнөөдөр цаг нь бол биш байж магадгүй. Бидний төсөв хязгаартай учраас. Тийм учраас миний оруулж ирсэн саналуудыг бол бас зарим дэмжээгүй лээ. Тухайлбал тэр хүүхдийн хадгаламжийн хүүнээс одоо бид нар заавал татвар авах хэрэг байна уугүй байна гэдэг би саналыг хэлсэн. Энийг бол олон бас одоо хүүхдийнхаа мөнгийг хүүхдэн зарцуулдаг эцэг эхчүүд, ээжүүд бол хэлж ирсэн юм санал байгаа. За мөн орон сууцны хөнгөлт ч гэсэн тэр анх удаага орон сууц 5 жил амьдэрсэн гэдгээр орж ирсэн байна лээ. Гэхдээ зарим нь анх удаага боловч тэр бумын 2 тэрбумын, 3 тэрбумын, 5 тэрбумын одоо байшинтай айл нэг хашаа байшин авах хүн хоёр бол эрс ялгаатай шүү дээ. Тийм учраас уул нь бол тэр татврын буцаалтыг 6 саяг уул нэг 15 сая болгоё гэжээс энийг болчих шиг боллоо. Уул нь бол энэ 2% анх удаага зөв гэхдээ тодорхой мөнгөн дүнгийн хязгаар тавьж игэл болохгүй байсан уу гэдгийг би тодруулж асууя. За, ажлын хэсгийн ахлагч Хасурын Гомыг хариулна. За, ер нь анх бол энэ хувийн орлогын дотрын хуулийг тэр сум дүүрэгтээ буйдаг шалтгаан нь бол орон нутагт ажлын байр бий болгох, тэрийг дэмжүүлэх гэсэн зорилгоор уг нь бол ингэж уйсан юм билээ. Гэхдээ яг бас зарчмын хувьд бол тодорхой хэмжээнд уяа тодорхой хэмжээнд уг нь тэр нийгмийн даатгалын сан дээр олгож байгаа татааст уйх хэрэгтэй байсан л та. Тэгээд энэ дээр яг бодлогын бол алдаа байх нь байгаа. Гэхдээ энэ удаагийн хөнгөлт бид нар ийм хэмжээтэй хөнгөлт хийснээр баг ингээд татаастайгаа нийлээ 5.4 их найдварны хөнгөлт одоо татаас шаардлагатай байна. Бид нар чинь бол 1.8 их найдварыг 1% шатлалтаагаар хөнгөлт үзүүлээд тэгээ зөрүүлээд эх жилийн одоо тэр сум дүүрэгт олох татаас нь маргийг тэмдэг хэмжээгээр татаас тавих шаардлага үүснэ. За Эрдэнэт гишүүн хүүхдийн хадгаламжаас татврын холбоотой асуудал бол хүнд сайн. Гэхдээ яг хүүхдийн мөнгө нь муу хэсгийг бол
тогтоох. Яг одоо дансанд байгаа мөнгө нь хүүхдийн эсгэнд тогтоох гэдэг бол боломжгүй байна. Тэр одоо бүх мөнгө л хүүхдийн мөнгө гэдгээр явсаар байгаа татвар тэндээс бол татвар авахгүй байх. Татвар авах боломжгүй болох юм нөхцөл байдал бүртгэр байна гэдэг. Тэгвэл тэр санал унсан байгаа. За орон сууц төр бол анх удаага нийтийн орон сууц гэж орж ирсэн байх хэвээр. Одоо нийтийн орон сууц гэж санал оруулсан да. Тэгснээрээ одоо таны ярь санаа зовж байгаа нэг өндөр үнэтэй тэр нөгөө хаус өдрөлийн татрын хөнгөлтөнд орно гэсэн асуудал бол хязгаарлагдана. За нэг удаа нэг хүүхдийн одоо сургалтын төлбөрийг одоо татвараас одоо буцааж авах хөнгөлт идэх бол боломж бол байдаг. За тэн дээр би бол харин зүгээр шудраг байх болов гэж бодож байна. Ягаад гэвэл тэр хэмжээний хөнгөлт идэлнэ гэдэг нь тэр хэмжээний татрыг төлсөн иргэн л тэр хөнгөлтийг идэх байхгүй. Тэр үндсэндээ одоо 100 сая төгрөгийн хөнгөлт идэлж байгаа бол тэр хүн чинь одоо яадаг хэдэн тэрбумын татвар төлсөн л хүн байж таарах гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр тэр хөнгөлтөө идэлээд яваг. Гэхдээ бид чинь шатлсан татврын тогтолцоогоор өндөр орлоготой иргэн одоо 20% хувийн орлого амт төлж байгаа. За дээрэс нь одоо нийгмийн даатгалын шимтгэлэл орох юм бол яг нөгөө цалингаас авдаг юу бол өндөр шүү дээ. Босод одоо бизнесийн үйл ажиллагаанаас авж байгаа юу чинь бол одоо хувийнээрээ хэрвээ орлого олж бол 20% татвартай байгаа. Тэгэхээр тэр 20% татвар төлсөн хүн одоо яг 2-3 зүйл дээр л хөнгөлт эдэлж байгаа шүү дээ. Нэг нь орон сууц гээд 6 сая байсныг одоо ингээ 2% болгож байгаа юм байна. За хоёрдугаар сургалтын төлбөр гээд нийтдээ 21844 иргэн 15 тэрбум төгрөгийн хөнгөлт эдэлсэн байт юм одоо энэ хугацаанд. Тэгэхээр би бол энэ гадаадад эзэмшнэ үү, дотоодод эзэмшнэ үү, тэр сургалтын төлбөр төр бол зөмөрөө бол яагаад оролдоод хэрэггүй байх вэ? Тэгээд иргэн өөрийнхөө хүүхдээ хаан сургана уу? Тэгээд нэггүй хүүхдийн асуудал байдаг. Дотоод сургана, гадаад сургана төр татрын хөнгөлт эдлээд явах нь бол зүйтэй гэж ярьж байгаа. Аль болох бид нар олон хүүхдийг гадагшаа явуулж сургалтанд хамруулах хэрэгтэй. За Сүхбаатар Эрдэнэ нутагшин тодруулъя. За одоогийн орж ирж байгаа төслийг яг бүх хүнд хамааралтай байхаар шийдэж байгаа энэ концепцийг олсон нь бол би зөв гэж дэмжиж байна. 2 сая хүртэл гэдэг байдлаар одоогийн төсөл явж байна гэж би ойлгосон. За 792 хүртэл бол тэг. Буюу хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй холбоотой орлогоос бол бүх хүнээс тэг. Тухайн үед 2019 онд одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 240 мянга багт нь би жил болгон бас тодорхой хэмжээгээр индексжүүлээд ингээ нэмээ явъя гэдэг байдлаар санал хэлж ирсэн боловч дэмжигдээгүй. Гэхдээ одоо бол яг одоо зөв үе рүү орж байна. Ер нь бол цаашдаа авах бидний татврын хөнгөлтийг ингээд айжмаар дээш нь өсгөөд цалингийнхын хэмжээ бол юмнаас өсгөөд явах хэрэгтэй. За дундаж бүлгээ дэмжих гэдэг үүднээс нь 2 сая хүртэлх хэмжээний татвараас 1% хүртэл авч яах гэдгийг бол энэ бол зөв хөлбөр аа. Би бол ажлын хэсэг болоос ингээд дундын хөлбөрийн зөвөр олдсон байна. Энд дээр бол маш олон хүмүүс хамрагдана. Яг нөгөө дундаж бүлэг буюу 5 саяч цалинтай байсан, 3 саяч байсан, 10 саяч байсан бүгд хүртэх учраас бол би энэ саналыг бол дэмжиж байна гэдэг хэлмээр байна. За үг гэлээ.